тэр хогийг ажиллахын төлөө тэр хогийг хоггүй ажиллахын төлөө одоо түүгийнх нь мань ажилтын шүү. Тийм учраас жолооч нар мань хогоо бити цонхоороо хаяараа, нус цэрээ бити хаяараа, зөвхөн соёлтой Улаанбаатарыг соёлтой иргэн болж тэ хүмүүжиж харин Улаанбаатар хотыгоо цэцгэлэн хөгжүүлье. Тэгээд надаас эхлэн танаас эхлэн бид бүгдээс нэг юм. Тийм учраас та хүндээ уриалъя. Баярлалаа.